17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морин жилийн сар шинийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Цагаан сарын бэлтгэл цуврал рийлийн маань хамгийн сүүлийн парт бэлэн боллоо. Ганцхан дээлийн туршлагатай ганцхан déэл уралсан түүхтэй байсан хүн чинь 30 өдрийн турш хүүгүүдийн дээлээ өөрийнхөө дээлдээ хийж ямар ч гэсэн дуусглаа. Тэгээ би өөрийнхөө дээлний шилбийг нь хатчаад дурдангаар зүгээр бүс хийгээд зүчтэй мүү гэж бодсон. Битүүний өдөр толоод ирсэн болохоор юу сайн амжихгүй санагдаад тэгээд яхаа амжихгүй ч гэсэндээ нэг бүс болон дэлбэн нудраг өөртөө хийсэн. Тэгээд дэлбэн нудраар маань хитрхи том юм билээ. Ер нь бол одоо дэлбэн нудрагаас таалдаггүй. Тэрний орон цомбон нудраг нь хамаагүй ихтэй юм байна. Дэлбэн нудрага би салдгаар хийсэн. Салдгаар хийсэн нь болсон билээ. Салдаг нудраг бол их амархан. Ерөөсөө тэр халбагдах хэсгийг нь хэрж оёол нуглаад дээлнийхаа дотор товч хайрын нудраг дээрээ товчныхаа нүхийг эрдэнэр хийгээл тогтоочих юм байлээ. Хувийн ажил, хувьсгалын ажил гээд ажлуудын хажуугаар цагаан сартаа 30 хоног бэлдээд өдөрт нэг 2-3 цагийг зарцуулаад дээлүүдээ базааж авсандаа туйлын их баяртайгаа тэгээд нөхөртөө бол дээл хийгээгүй. Сар шинийн баярыг бас нэгэн гоё уламжлал нь гэртээ их зэрвэлгээ хийх байгаа. Би их зэрвэлгээ хийхдээ гэрт байгаа хэрэглэхгүй олон жил хадгалсан дараа хэрэглэнэ гэд хадгалсаар байдаг тэр зүйлүүдээсээ 20-30% нь хайдаг. Тэгжиж яг нэг зэрвэлгээ хийсэн болдог. Энэ жил бид хоёр гэртээ битүүлсэн. Тэгээ ширээ засахтаа Валентин болон цагаан сар завьсан цамхан ширээ засч бэлдсэн. За одоо дээлээ өмсөж үзүүлье. Дээлтэй хүн дэгтэй, дэгтэй хүн нэртэй. Шин дээлээ өмсгөд сэтгэлд баяр бэлгэж, сүлд хиймэр сэргэн. Хан төрийн хүндлэлтэй, хатны ухааны дөлтэй. Хэмэртэй Монгол түмний хээх баар шингэсэн хамгийн сайхан гоёл минь. Хөл дээрээ тэгшгэн хөрс дэлхийд загсан хүн зан олноо гайхуулсан шин дээл минь шигтгээ дууд шиг ялалц тугай. Урд хормой дээр чинь унагдаг гიშгэл, хойд хормой дээр чинь хонь хураг харайл, дотоод хормой дээр чинь тос өөхнаал, тоос бүү халт. Эдийн сайныг мөрөндөө, эрдмийн сайныг цээжиндээ. Эзэн нь мөнх эдэн хэврэг байх болтугай.